பார்த்து வாங்க தசி இருக்கு Иргэдийн хурлын төлөөлөгч хэний төлөөлс бай? Би Монгол улсын иргэн. Хорооны хур хорооны дарга үүдээ биелүүлж байна. Би бол иргэн гоо. Таны амьдралд шууд нөлөөтэй шийдвэрүүд хаан хэрхэн гадаг байна? Би Монгол улсын иргэн. Иргэдийн оролцоо гэж юу вэ? Би Монгол улсын иргэн. Иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд юу бидэнд хэрэгтэй вэ? Би бол Монгол улсын иргэн. Хариултыг бүгдээрээ хамтдаа хариу. Би Монгол улсын иргэн. Хамгийн гол нь иргэдийн оролцоотойгоор шууд хариулъя. Би иргэн нэвтрүүлэг. Сайн бацхан өрхмөд үзэгчтэй. Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхим боловсруулах сувд телевизийн боловсруулах төс хамтран та бүхэндээ хүргэж байгаа. Би иргэн нэвтрүүлгийн шин дугаар хэсэгт бэлэн болоод байна. Бид өмнөх дугааруудаараа иргэний оролцоо, иргэний боловсрал, иргэний мэдээлэл авах хэрэгний тухай ярилцсан билээ. Харин бидний өнөөдрийн хэлэлцэх энэ сэдэв болвол агарын бохирдол, утааны асуудлыг хэрхэн нааштайгаар зохицуулж улмаар одоо байхгүй болохгүй гэсэн энэ хүрээнд бид нар ярилцах юм аа. Тэм учраас иргэд маань заримдаа Улаанбаатар руу, Утаанбаатар руу гэдэг юм уу маш олон төрлөөр агарын бохирдлын асуудлыг шүүмжилдэг. Тэгэхээр бидний өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв нийслэлийн агарын бохирдлыг хэрхэн бууруулах вэ? Өнөөгийн та бидний амьдран байгаа Улаанбаатар хот Утаанбаатар болоод удаж байна. Олон улсын таймцэг ком сайтаас дэлхийн агарын бохирдлтэй 10 хотын жагсаалтыг гаргасан бөгөөд хамгийн сэтгэл түгшээж сэртхийлэн мэдэн өнөөгийн та бидний амьдарч байгаа Улаанбаатар хот агарын бохирдлороо жагсаалтын 2 дугаарт бичигдсэн байна. Улаанбаатар хотын 1 куб метр агаар дах PM10 бодисын хэмжээ 279 мг-тай тэнцүү байна. Хамгийн эмгэнэлтэй нь нийслэлийн агарын бохирдол гаж хөвгөлтөд ураг түрхэд хамгийн их нөлөөлж байгаа талаар эмч мэрэгчлэнүүд ярьж байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд улсын хэмжээнд төрөлхийн гаж хөвгөлтөд 407 хүүхэд төрөлхсөн байна. Дэлхийд 1 минут тутамд 261 хүүхэд төрдөг. Харин Монгол улсад 8 минут тутамд 1 иргэн шинээр мэндэлж байна. Сүүлийн жилүүдэд Монгол улсад төрсөн нэрэн дунд төрөлхийн гаж хөвгөлтийн дарахалт 1000 амьт төрөл тутамд 2.7%-ийг эзлэх болжээ. Энэ бүгд 200-га төрлийн хорт бодис агуулдаг автомашины утаа, 4000 төрлийн хорт бодисыг агуулах тамхины утаа, агарын бохирдлын 90 орчим хувийг эзлэх гэр хорооллын айл өрхийн утаанаас үүдэлтэй. Ирээдүгэ нүүрс хүчлэр биш. Хүчил төрөгчөөр амьсгалуулъя. Ардсан төр иргэдийн нээлттэй. Бид магадгүй хоолгүйгээр хэдэн хоног тисч болно. Харин усгүйгээр хэдэн өдөр ч гэсэн бас гүйж магадгүй юм. Харин нойргүйгээр магадгүй бас нэг 2-3 хоног тисч болно. Харин ганцхан зөөлгүйгээр 1 минут 1 секунд ч амьдрч чадахгүй. Тэр бол агаар, цэвэр агаар юм а. Хүн төдийгүй хүн төрлөختн байгаль орчныг тэтгэж эвэж байдаг агаарын энэ асуудал бол өнөөдөр хүн төрлөختний асуудал байх юм болсон. Харин Монголын хувьд бол тулгынцсан нэн чухал асуудал болж хувраад байгаа юм а. Монгол улс 1,566,500 км² нутаг дэвсгэртэй. Өнгөрсөн энэ оны тоолгоор 2,700,000 хүн, бараг 3 сая гэж тооцолсон байгаа. Хүн нэг бүрт 5 км-аас илүү газар нутаг оногддог. А гэтэл хүн амын 70-аас илүү хувь нь амьдарч байдаг. Улаанбаатар хотын 200 шахан мянган өрхийн 800,000 иргэд маань секунд тутам, минут тутам цэвэр агарын хомсдол буюу агарын бохирдол гэсэн энэ аюултай зүйлээр занл хийлд өртөж байдаг. Тийм учраас энэ бол бидний хувьд үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүрсэн асуудал юм а. Ингээд та бүхэнд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцох зочдоо танилцуулъя. Монгол Улсын Ерөнхийлөгчийн Тамгын газрын дарга бөгөөд нийслэлийн агарын бохирдлыг бууруулах үндэсний хорооны дарга Батулга. Улсын их хурлын гишүүн, Улсын хурлын байгаль орчин, Хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны гишүүн Алтан Эрдэл. Улаанбаатар хотын ерөнхий менежер Бат. Нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийн захирал Оюун Билэг. Монголын мянган сорилтын сангийн цэвэр агаар төслийн захирал Мангал. За мөн өнөөдрийн маань нэвтрүүлэгт агарын бохирдлыг бууруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжийн төлөөлөл агарын бохирдлыг бууруулахад бас тодорхой хэмжээгээр амжилт гаргасан хүмүүсийн төлөөлөл хүрсэн ирсэн байгаа. Ингээд энэ танхимд хүрсэн ирсэн та бүхэндээ баярлалаа гэж хэлье. За баярлалаа. Ингээд өнөөдрийн маань нэвтрүүлэг үргэлжилж байна. Ардсан төр иргэдийн нээлттэй. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгийн дүрмийг та бүхэндээ танилцуулъя. Би иргэн нэвтрүүлгийн дүрэм. Өнөөдөр тогтож эхэлж байгаа жишгээр иргэний танхимыг хилэлцүүлэхт 4 бүлэг, 4 тал оролцдог. 1-р хилэлцүүлгийг чиглүүлж явуулах төрийн мэрэгжлийн төлөөлөл болох хүн.
ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимд энэ үргийг тухайн хилэлцэж байгаа асуудал эрхэлсэн зөвлөх хүлээдэг. Би иргэн нэвтрүүлгийг ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимтай хамтран бэлдгэдэг учраас энэ нэвтрүүлэгт ч мөн Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөхүүд ээлжлэн оролцоно. Хоёрдугаарт тухайн асуудлыг хариуцсан ажилдаг, судалдаг, мэрэгжлийн хүмүүс. Бидний гол үүрэг нь хилэлцэж байгаа асуудлаар мэдээлэл хийж, мэрэгжлийн байр суурийг илэрхийлнэ. Гуравдугаарт оролцогчд. Оролцогчд иргэний танхимын гол эзэд ба Монгол улсын үндсэг булан бүрээсэлсэн салбар салбарыг төлөөлөх иргэд байна. Тэд хилэлцэж байгаа асуудлаар үзэл бодлоо илэрхийлж, иргэний дуу хоолойг нийгэмд түгээх болно. Дөрөвдүгээрт хөтлөгч. Нэвтрүүлгийн хөтлөгчийн гол үүрэг нь дээрх тус тусын үүрэгтэй оролцогчдын ярилцлагыг холбож, нэвтрүүлгийг амжилтруулахад оршино. Ногоон хуудас. Дэмжсэн буюу тим гэсэн сонголтыг илтгэх нь. Улаан хуудас. Няцаасан буюу үгүй гэсэн сонголтыг илтгэх нь. Шарх хуудас. Тим эсвэл үгүй гэсэн хариултын аль нэгийг сонголгүй дундын байр баримтласныг илтгэнэ. Та бүхэн оролцож байгаа энэхүү нэвтрүүлэг бол бид бүхний сайн мэдих 2 жилийн өмнө байгуулагдсан ерөнхийлөгчийн санаачлагаар байгуулагдсан иргэний танхимын Цэнхэр дэлгэцийн иргэний танхим гэсэн нэрийн дор явагдаж байгаа. Тийм ч учраас иргэний танхимд бол ерөнхийлөгчийн тухайн асуудлыг хариуцсан зөвлөхүүд оролцож ерөнхийдөө яригдах асуудлын хүрээг тодорхойлдог байгаа. Ингээд өнөөдрийн маань студид Батлуг дарга хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр Батлуг даргаас нэгэн зүйлийг асуухад өнөөдрийн нэвтрүүлгээр ямар ямар асуудлыг онцолж ярих тухай та тодорхойлж өгөхгүй юу? За өнөөдрийн энэ нэвтрүүлэгт агарын богцлыг бууруулах түүнээс одоо утааг бууруулах хин талаар бол бид нар ярилцчих байна. За ярилцах юм бол их олон, энэ бол их олон цаг аавна. Их олон юм ярих болно. Энэ нэвтрүүлгийн маань цаг бол бас хүрэлцэхгүй байх гэж бодож байна. Тийм учраас дараах гурван зүйл дээр би зөвхөн бас анхаарч ярил яасан бэ гэсэн саналтай байна. Нэгдүгээр нь агарын богцлыг бууруулах талаар төрөөс ямар арга хэмжээ авч байгаа юм бэ? Төрөөс ямар арга хэмжээ авах ёстой юм бэ гэдэг талаар бас ярил зүгээр байна. Хоёрдугаар энэ нэвтрүүлгийн маань бас өөрийнх нь бас чиг зорилго энэ бол иргэний оролцооны асуудлыг нэлээд түлхүү ярилцдаг. Тийм учраас энэ агарын богцлыг бууруулахад иргэд ямар оролцоотой байх ёстой юм? Ямар үүрэг хариуцлагатай байх ёстой юм гэдэг талаар жоохон түлхүү гүйцэтгэл ярих зүйтэй байна. За 3 дугаар төр иргэдээс гадна агарын богцлыг бууруулахад хувийн хвшлийн байгууллагууд ямар оролцоотой байх ёстой юм бэ гэдэг энэ 3 асуудлын хүрээнд ярил зүгээр юм уу гэсэн бодолтой. Тэгэхээр би та бүхнээс хамгийн эхний асуултыг асууя гэж бодож байна. Өнөөдөр төрөөс агарын бохирдлыг бууруулах талаар авч хэрэгжүүлж байгаа энэхүү ажлуудын талаар та хангалттай мэдээлэлтэй байна уу? За ингээд бүгдээрээ санал хураалтаа явуулъя. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр энэ танхимд маань та бүхэн харсан байх. Ерөөсөө ихэнх нь бол ногоо хууц өргөлөө. Өөрөөр хэлбэл нийслэлийн агарын бохирдлыг бууруулах талаар хангалттай мэдээлэлтэй хүмүүс энэ цугсан байна. За энэ ч бас нэг талаас аргагүй юм. Ягаад гэвэл бид нөгөөдөр энэ танхимдаа бас яг энэ чиглэлээр ажиллаж байгаа, агарын бохирдлыг бууруулах талаар үйл ажиллагаа эрхэлж байгаа, энэ чиглэлээр бас тодорхой хэмжээгээр бизнесийн хүрээнд тийм ээ нийгмийн хариуцлагаа энийг өрнүүлж байгаа энэ байгууллагуудын хүмүүсээс урьсан байгаа. Тэгвэл бүгдээрээ одоо иргэд маань ямар бодолтой байгааг бүгдээрээ хамтдаа сонсцгоё. За би хэрэглэж чадахгүй хөшл. Зоох тий. Өөр бол замтгүй. Байхгүй юм хөний нөхөдөөс олж ирсэн. Тийм мэдээл алга. Ер нь бол тоцхой мэдээл бийдгүй шүү дээ. Яг ингэ иргэдтэй тодорхой шууд ингэдэ телевизор ч юм уу тий. Нээлттэй юм байдгүй шүү. Тэгэл юу ийгээ даа мэдтгэхгүй. Худлаа үний юм тэгэл дээрээсээ шууд хэлээл тийм ээ. Зөвхөн сайн мэдхгүй нөх зэрэг гэр оролд амьддаг болсод сайн мэдчих байхгүй. Байхгүй. Тий. Зургтаар мэдээлэл авт. Хойл бол одоо тэр шинэ гарсан зуух муух тэрний тухай л зургтаар гардаг шин. Байдаг. Тухайл үлэрний зуух байна. Нэг тийм мэдээлэл байхгүй шин. А тэгэл одоо ярьж л байх юм биш тийм энэ юунууд их зуух муух хөгн барьна гээл тийм ээ. Ер нь бид нар нэг 40-д иргэдээс асууж үзлээ. Та агарын бохирдлыг бууруулах талаар төрөөс ямар бодлого одоо авч байгаа талаар хангалттай мэдээлэлтэй байна уу гэж тийм ээ. Тэрний бол нэг 30 гаруй хүмүүс нь бол ерөнхийдөө хангалттай ерөнхийдөө мэдээлэлтэй. Гэхдээ хангалттай мэдээлэлтэй байж бол чадахгүй байна гэж бол хариулж байгаа. Тэгэхээр энд байгаа хүмүүс маань ихэвчлэн одоо энэ чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс учраас ногоон хуцсыг буюу мэдээлэлтэй байна гэж өргсөн байгаа. Тэгэхээр би энд байгаа иргэдээс асууя.
та бүхэн одоо ямар шугамар тийм ээ ямар одоо суугаар энэ мэдээллийг авч байна аа. За хариулах юм байна уу? Тэгэд энэ мэдээллийг бол ерөөсөө нөгөө хэсгээ ахлахчаараа дамжуулаад тэгэд хороогоорол мэдээллийг массаа авч байгаа да. Хэсгээ ахлахчаараа дамжуулж байна. За баярлаа. Завар. Тэгэхээр бол би энэ мэдээллийг бол төр засгаас явуулж байгаа доктор шийдвэр арга хэмжээнүүд энэ талаар одоо мэдээлэлс бол би хангалттай мэдээлэл авч байгаа. За би бол энэ мэдээллийг одоо төвийн хэвлэл мөн одоо семинар дүүрэг дүүргүүд бол агаарын бохирдлыг бууруулах талаар одоо хэсгийн дарга хороодууд бол нэлээд сайн мэдээлэл авч байгаа. Сонин хэвлэлдэр нэлээд одоо гарч байгаа. Эннээс бол одоо нэлээд сайн хангалттай мэдээлэлтэй байгаа. Харин одоо гэр хорооллын захтуу орсож байгаа иргэд мэдээлэл бол хангалт муутай байгаа гэж үздэг. Шийдвэл би одоо Чингэлтэй дүүрэгт өөр одоо алсын тэр хороол зангуурын баазаас цааш амьдардаг. А тэнд бол одоо манай тэр хавийн улсуудаас асуугар зэрэг мэдхгүй хороондоор нэг тийм ирж ийсэн гэдгэл юм авахаас цааш байхгүй. Тийм учраас миний одоо бодол санал юу байдгүй гэхээр зэрэг ерөөсөө энэ телевиз радио бусад юугаар байнгын энийг явуулж иргэн бүрдэл одоо хөрөхөн зүйтэй юм гэсэн ийм бодолтой байдаг да. За мэдээллийн хувьд бол өнөөдөр мэдээлэл хөгжсөн энэ эрин үед бол хангалттай бүх сувгаар мэдээлэл авч болохоор байгаа. Би бүх сувгаар авч байгаа. Телевиз, радио, хэвлэл, одоо төр засгийн хууль тогтоомж сурталчилгаа, одоо иргэдийн хурал бүх юмар. А ганцхан нэг юм агаарын бохирдол юу нөлөөлж байгааар мэдээллийн маань чанар төвшин их муу байгаа. Энэ юу байгаа вэхэр дэлхийн одоо шинжлэх ухааны техник технологийн одоо хөгжил дэвшил түүний одоо цар хүрээгээр явж байгаа агаарын бохирдлыг бууруулах одоо энэ шинжлэх ухааны тэргуун шугамын мэдээллүүдээс бол бидний ойлголт мэдээл хоцронгуй дор байгаа учраас бид муу мэдээлэл авч энэ талаар бид урагшгүй тэмцэж байгаа. Агаарын чанарын тодорхой мэдээллийн талаар бол бүр хангалттай л гэж ойлгож байгаа. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр баг өдөр болго ярьж байна. Хорог хэсгийн дарганараас баян сонсож байна. За ер нь баг агаарын бохирдол бол тэгтээ тэргүй хэвлэл мэдээлэл үүсгэсэн байд тодорхой шүү дээ. Ингэж л ойлгож байна. Тэг яг мэдээлэл бол нилээд хүмүүст хүрч байгаа. Би энэ салбарт ажиллаж байгаа учраас надад ч гэсэн мэдээлэл хүрч байгаа. Би өөрөө шар хавц хүрсэн. Одоо 100-ны талаар ч юм уу, гэрээний талгын талаар ч бол мэдээллүүд нилээн одоо надад ирж байгаа. Харин төвчний талаар ч юм уу, те орон сууцны одоо хэрэгжилтийн талаар бол мэдээллүүд бол хараахан бас өөрөөх нь хүсэл хэмжээ авч чадахгүй нь үжиж байгаа. Тэгэхээр хэрвээ би энэ салбарт өөрөө ажиллаж байгаагийн хувьд мэдээллийг бас жоохон 50-50% та авч чадж байгаа юм чинь яг үнэхээр бас гэр хорооллын захтай өндөрч байгаа иргэд орон сууцнд амьдарч байгаа иргэд маань үнэхээр авч чадж байгаа юу гэдэг дээр би бол сайтар мэдэхгүй байна. Мэдээж авч чадахгүй байгаа бол иргэд маань утаа бууруулах тал дээр идэвхтэй үтгэлтэй оролцохгүй байгуул уу гэж бас бодож байгаа. За баярлалаа. Ардчсан төр иргэдийн нэттэй бидний нэвтрүүлэг үргэлжилж байна. Би иргэн нэвтрүүлэг таны үзэл бодлоон чөлөөтэй илэрхийлэх энэ дэр байх болно. Тэгэхээр бидний нэвтрүүлгийн хамгийн гол зорилго нь бол аливаа нэгэн асуудлыг нэг талаас нь шүүмжлэх юм уу? Эсвэл нэг талаас нь магтах гэм зориггүй. За ажил хийх хүн арган хайдаг, за ажил хийхгүй хүн шалтак хайдаг гэдэг. За бидний нэвтрүүлгийн гол зорилго бол бүгдээрээ асуудлыг тодорхойлоод тэр асуудлыг ямар сайн гарц руу чиглүүлж чадах вэ гэсэн энэ одоо хамтын ирмэлцэл хамтын ажиллагаар бол чиглэгдэх юм аа. Тэгэхээр Улаанбаатар хот маань хүн амын маань бас маш хөлимч хэмжээ одоо дийлэнх хөвөн амьдарч байдаг. Яг газар дээр асуудлыг ямар зохион байгуулалттай болдог вэ? Ер нь одоо ямар байдал ямар шоухан байна? Одоо өөрөөр хэлбэл бид нар үндэсний хороо байгуулагдсан, хууль гарсан, за иргэдэд одоо хангалттай мэдээлэлтэй байна гэж байна. Гэтэ мэдэх нэг өөр хэрэг, түүнийг хэрэгжүүлэх бас нэг өөр хэрэг байдаг шүү дээ. Энэ талаар та хариулахгүй. За тэгэхээр Улаанбаатар хотын одоо агаарын бохирдол гэдэг бол манай Монгол улсын одоо төрийн бодлогын хүрээнд тавигдаж онцгой одоо хурц асуудал болсны бүгдээрээ мэлхний мэдж байгаа. Тэгэхээр энэ арга хэмжээг бол одоо шийдвэр төлөвлөгөө бол ер нь нэлээд хангалттай гарлаа. А Улаанбаатар хотын түүхийн үрсний одоо хэрэглээг 25 орчим хувиар багасгах одоо ийм зорилттой л ажиллаж байна. За энэ юу хэлж хэлж байна гэхээр тэр хэмжээгээр одоо агаарт ялгуулж байгаа агарын бохирдол багасгах, буурах ийм одоо магадлал тооцоо одоо бүрэн байгаа гэж хэлэх байна. Тэр та бол ерөнхийдөө хийж хэрэгжүүлж байгаа ажлын төлөвлөгөө тийм ээ, явцыг хэлж дээ тийм ээ. Амжилт хэдэн хувьтай байна ер нь? За одоо энэ бүх ажлууд бол дөнгөж хэрэгжиж эхэлж байна. Зарим ажлууд бол одоо 5 жил одоо жишээлбэл гэр хорооллыг барилгажуулах гэдэг юм уу. Энэ ажил бол 5 жил 10 жил үргэлжилнэ. За 70,100 тарах ажил бол энэ жил дуусна тийм ээ. За мөн одоо түүхийн нүрийг нүрс төлхий оргилсан 11 гэр хороололд энэ 11,000 өрхөд
төс тарах ажил бол энэ жил хийгдэн энэ жилийн одоо хавар болтол бид нар бүх зүйл бол тооцоон дээр ажиллаж байна. Түрүү хэлсэн одоо ингээд энэ жилдээ багтаад бүх одоо чиглэлээр энэ ажлуудыг хийхэд бол түүхэн үрсний хэрэглээг нэг ортоор 20 25 4-1 орчим хуваар багсах юм одоо зорилготой ажиллаж байна. Тэгэхээр хууль ерөнхийдөө ямар шатндаа хэрэгжиж байна? Энд ямар нэгэн байдлаар тэгж одоо эргэх холбоо хууль хэрхэн хэрэгжиж байгааг хянах тийм боломж байдаг уу? Бид энэ иргэний танхим сууж байна. Иргэний оролцоо гэдэг юм их ярьж байна. Агаарын бохирдлыг бууруулах асуудал дээр төр засгийн зүгээс бол хангалттай оролцож байна. Хангалттай шийдвэр мөнгө цаас тавьж өгч байна. Одоо иргэд өөрсдөө оролцох хэрэгтэй. Ямарваа нэгэн асуудлыг шийдэхэд ямарваа нэгэн хууль дүрмийг хэрэгжүүлэхэд иргэддээ ойлгуулахгүйгээр иргэд тэргүү оролцохгүйгээр хэрэгжиж нүж ерөөсэй байдаг юм байна. Бид энэ агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр нэг олон улс орны туршлагыг сонслоо, судаллаа. Эцсийн эцэст ерөөсөө ямар дүгнэлтэнд хүрж байна гэхдээ зэрэг утааг хэн гаргаж байгаа юм? Тэр хүн өөрөө л бууруулна. Тэгэхээр утааг хэн гаргаж байгаа вэ? Тэр хүн өөрөө үүрэг хариуцлага их сайн ойлгосон байх хэрэгтэй. Төр засаг хуулийн гаргаад өглөө, хөрөнгө мөнгөний шийдэд өглөө, бүх юм хөнгөлөөд өглөө. Одоо энэ утааг чинь бие түлээд бие гаргаад байгаа юм шүү дээ. Иргэн хүн өөрөө оролцож энэ рүү бас анхаарал тавьжээж энэ утааг чинь бууруулж шүү гэсэн сэтгэлгээний өөрчлөлтийг бид хийж өгөхгүй бол энэ дээр бас даривтай ахиц гарахгүй. Тэгэхээр нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Нийслэлийн агарын бохирдлын тухай одоо бууруулах хууль гарчлаа, үндэсний хороо байгуулагдчлаа. Тэгээд өргөс авсан мэт гинт нэг сарын дотор юм уу нэг жилийн дотор утаа арилна гэсэн асуудал байхгүй. Энэ яригдж байж, хилцэгдэж байж, сайн муугаан дуудалцаж байж, болох болохгүй дээрээ гүрж байж, хинэн дээр хахиз гарч, тодорхой хэмжээгээр дэвшил гарч иж, бид 15 он гэхэд нийслэлийн агарын бохирдлыг ууруулсан байх ёстой гэсэн ийм зорилтл тавьж байгаа юм. Тийм учраас нэгэнт бид иргэний танхим дээр ярилцж байгаа учраас иргэд та бүхэн энэ утааг бууруулахад бол их чухал оролцоо таа шүү. Та нар энэ дээр нөгөө ёстой хүн бүрийн хүчин чармайлт хэрэгтэй гэдэг шиг иргэн бүр хүчин чармайлт гаргаж ийж энэ агаарын бохирдлыг бууруулна. Энэ агаарын бохирдлыг бууруулах гэдэг гол шалтгаан бол иргэн таныг л эрүүл байлгах гэдэг юм шүү дээ. Энэ дээр л бид төвлөрч одоо жаахан ажиллах ёстой гэж бодож байгаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид нэр үр хоцтой маш олон зүйлүүдийг өвлүүлэн өгнө гэж ярьдаг тийм ээ. Газрын ашигт малтмалэг гэдэг юм уу. Маш олон зүйлүүдийг бид нэр үр хоцтой өвлүүлж өгөн за удам соёл одоо юу гэдэг юм уламжлалаан Монголын бахархлыг Монголын ирээдүй болсон үр хөвгүүдэд өвлүүлж өгнө гэж ярьдаг. За миний бодлоор бол энэ дотроос хамгийн чухал зүйл нь эрүүл Монгол хүн. Удмын гажиггүй, мутацд ороогүй тийм ээ. Уушгинг нэг хордсон биш тийм ээ. 20 жилийн дараах Монголын ирээдүйн одоо нийгмийг авч явах хүмүүс өнөөдөр боожж байгаа. Энэ хүмүүсийн эрүүлэмд гэдэг бол хамгийн чухал асуудал. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлэгт нийгмийн эрүүлэмдийн хүрээлэнгийн захирал Оюнбалгуу оролцож байгаа. Тэгэхээр та одоо яг одоо энэ чиглэлийг хариуцдаг хүн нөхцөл байдлыг ямар байна? Ер нь бол энэ агаарын бохирдлын судалгаа хэзээ эхэлсэн юм бэ гэж нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн нийгмийн эрүүл мэндийн асуудал бол хөрөнгө үрээтэй. Гэхдээ одоо 80-аад оны дундаас томоохон хотуудын одоо агаарын бохирдл гэдэг сэдвэр сааж доктор хамгаалсан хүн энэ сууж байна. Томоохон хотууд гэдэг бол зөвхөн Улаанбаатар биш. Дархан Эрдэнэ Чоо улсан бас ороод явж байгаа. Дулааны сахилгын станцын үүсгүр за тэр нүүрсний одоо шатамхай тэр юунаас хотноос гарсан засар гэд их одоо судалгаанууд нэлээ хийсэн. За ингээд өөрсдийнхөө одоо бас төвшөнд хийсэн энэ байдлаас харахад тодорхой одоо өвчлөлүүд бол холбоотой байна гэдгийг бас тогтоосон байгаа. За жишээлх юм бол амьсгалын замын өвчний одоо хамаарал бол нэлээд одоо өвлийн цагт бол өндөр байх чаатай. За дээр нь одоо энэ нийгмийн бас нэг тулгамдсан асуудал болж байгаа энэ халдварын бас өвчин байна. Зүрх судас, хор тавдар. За эннээс бол зүрх судас нь бол одоо бас 60-аад одоо хувийн хамааралтай байна гэдээ бас судалгаа гаргацсан. Гэхдээ энийг цааш нь одоо дэлхийн шинжилх ухааны төвшнээр наривчилсан аргаар бас нэлээд тодорхойлж ингэж тогтоох хэвээр. За тэгээ гол нь энэ тогтоосны дараа яах вэ гэхээр энэ одоо нотлогыг бид бүрдүүлээд өгчхөөр дараа нь энэ арга хэмжээ бол энэ өвчлөлийг бууруулах энэ утааны бохирдлыг бууруулах энэ тал руу бол чиглэх ёстой л доо. За эцэст нь бол энэ бас бид бас шүүмжил хүлээж авъя. Сая бас энд хүн хэллээ л дээ. Шинжилх ухааны бас тодорхой мэдээлэл мэдлэг хомс байна гэж. Тэгэхээр энэ талаар бол бас олон нийтэд ард иргэдэд мэдээлэл өгч явах хэрэгтэй байна. За бид танаас нэг асуулт асууя. МКГ гэж байгаа. Өөрөөр хэлбэл ингэж байгаа юм л да. Нийслэлийн агаар дах тооцоонцрын хэмжээ 1575 хэмжих нэгж буюу МКГ байна гэж байгаа. За энэ нь тооцоолсноор бол 4-с 1 хүн тийм ээ. Нэг иргэн тийм ээ. 4-с 5 хайрцаг тамхи 80-с 100 ширхэг янжуур датсантай тэнцэнэ гэж байгаа.
тэгвэл чи нөгөө агарын бохирдлын өөрө дотор маш олон мянган тийм ээ хорт бодистэй байдаг доошо тунардаг. Тэгвэл бид хүүхдэд дагуулад явж байхад бол тийм ээ доошо тунарсан агаар дэр нэлэх юм уу бага насны хүүхдүүд илүү хорддог гэж байгаа юм л да. А би зүгээр энэ өнөөдөр нэвтрүүлэг маань агарын бохирдлыг хэрхэн бууруулах талаар одоо онцолж байгаа учраас бид нар ерөнхийн нэг одоо юм ярихаас илүүтэйгээр яг одоо энэ дэлхийд үлдэж байгаа хүмүүсийн хүүхдүүд тийм танд таны эрүүлэнд яг ингэж занл хийлээд байгаа маа гэдгийг саа ойлгуулад өгөх юм бол илүү үр дүнтэй юм болоо гэж бодож байгаа. Хүүхдийн эрүүл мэнд бол их чухал манай ирээдүйн үе. Тэгэхээр яагаад хүүхдийг бол манай хүрээлэн бас тодорхой судалж үзсэн байгаа. За энэ бол Бурмажуу доктор бол одоо боловсролын доктор дараа нь шинжлэх ухааны доктор хамгаалсан ажил бий. Яагаад бол хүүхдийн бие махбод бол одоо дархлааны систем бүх систем тогтолцоо нь бол нэг 5 нас хүртлээ 80-90% одоо бүрдэж бий болно. Ер нь одоо 20 гартлаа бол 100% одоо тэр дархлааны систем хөгждөг юм аа гэж. Тэгэхээр энэ хүүхдийн одоо насанд нь бол илүү одоо бодлоготой хамгаалах юм одоо шаардлагатай. Тэгэхээр энэ манайхны хийсэн судалгаагаар бол ер нь хотын одоо хүүхдүүдийг тодорхой насны хөдөөгийн одоо Түнхэл сум Сэлэнг аймгийн Завланбаатар хотгоо харьцуулсан байна. Тэгэхээр энд бол маш ялгаатай харагдаж байгаа шүү дээ. Амьсгалын замын өвчлөлт одоо илүү нэрвэгдсэн, өсөлт хөгжилт нь өөр одоо бас зарим ялгаатай болцсон. За дараа нь бол энэ өнөөдөр бол энэ Нобелийн шагналтай хүн зүгээр лекц уншсан. А энэ дээр бол тэр IQ ой тогтоолтод бас нөлөөлөх ийм нөлөөллийн талаар ярьж ийн лээ. За манайхан бол өөрийнхөө төвшөнд асуумж асуух, за нөгөө бохирдлттай газрыг ингэж харьцуулах замаар ер нь ой тогтоолт юм нь бол бас л одоо хоцорч байна гэсэн тиймэрхүү дүгнэлтийг бол гаргацсан байна. Энэ Монгол аргаараа тийм ээ. За цаана саяын таны асуугаад байгаа нэгж бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол тодорхой одоо зөвлөнд гаргадаг. Тэрнээс одоо болвол нэгэн бас 3 4 дахин өндөр байна гэсэн юм тоо бий. За тэгэхээр өнөөдөр манай танхимд бас Монголын мянганы сорилын сангийн цэвэр агаар төслийн мангал дарга хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр телевиз радиогоор бол та бүхний ажлыг бол ерөнхийдөө харж байдаг тийм ээ. Иргэд маань ерөнхий мэдээлэлтэй байгаа. Яг гол одоо тад овчлоод танахаас хэрэгжүүлж байгаа төсөл хэр амжилттай хэрэгжиж байна гэдэг хэлчихгүй. Монголын мянганы сорилын сангийн цэвэр агаар төслийн тухай бол та мэдээлэл нэлээ олон хүнд хүрсэн. Та бид жил орчин бол энэ төслийн талаар сурчилж, тэгээ эннийхээ далимд бас ер нь төр засгийн шийдвэрийг хүртэл хамт ярьж авдаг. Тэгээ энэ олон компанид ажлын үндсэн дээр бол ер нь эргэд бол эрчим хүчний хэмнэлт гэж юу юм бэ? За эрчим хүчний хэмнэлт гэдэг нь одоо ямар ч байсан одоо төлсч баг төлөх, цаглахана баг хэрэглэх. За энэний тулд бол гэр орон сууцаа дулаалах энэ бол маш чухал юм байна. Энд бол хамгийн түрүүнд нөлөөлөх одоо бүтээгдэхүүн бол зуух дулаал болчих. За энэний ач холбогдлыг хүмүүс одоо сайн ойлгож байна. А эхнээсээ бол одоо дуршилтай хугацаа ихснээс хойш бараг нэг жил хүмүүс энэ бүтээгдэхүүнүүдэ хэрэгжилж. За ингээд бол гол нь энэ эрчим хүчний хэмнэлт дээр үндсэн дээр одоо агаарын бохирдлыг бууруулах гол хүчин зүйл бас яг энэ техникийн талаас бол байна. Дөрвөн төрлийн бүтээгдэхүүн бол хүмүүс айл өрхөд санал болгож байгаа л да. Энэ дээр бол гэрийн дулаалга, багц дулаалга, хоёрдугаарт нь бол үүдний гонх, гуравдугаарт нь энэ эрчим хүчний хэмнэлтэд зуух, дөрөвдүгээрт нь эрчим хүчний хэмнэлтэд байшин гэсэн. За өнөөдөр бол бид нэг 10 сарын 6-ны байдлаар 15 мянган ширхэг зуух борлуулад. Аа ингээд 4000 орчим бүрээс төрөүний 10 сар жингэлтэй дэгснийхээ тооцсон 6000 гаруй бүрээс. Аа ингээд 1000 орчим гонх 60-аад эрчим хүчний хэмнэлтэд сууц. За ингээд үзэхэд бол нийтдээ 20 гаруй мянган эрчим хүчний хэмнэлтэд бүтээгдэхүүн борлуулад байна л та. За баярлалаа тань. Тэгэхээр би энд нэг тоо өрөмтэйг бас үзэгчтэй болон энд байгаа хүмүүст танилцуулъя гэж бодож байна. Монголчууд яг нь Улаанбаатар хотод байгаа хүмүүс бол жилдээ 6 сая тонн орчим нүүрс тэгээд 240 мянга гаруй метр куб мод шатаагаад нэг хүн нэг жилд 243.6 за бараг 250 кг хорт бодисээр амьсгалдаг гэж байгаа хэрэг. Өдөртөө бол нэг дунджаар 800 г хорт бодис амьсгалсан байна. Энэ нь одоо хүйтэн сэрүүний үлрэл маш их гэсэн үг л дээ. За баярлалаа. Тэгэхээр энэ дээр би нэг асуулт асууя гэж бодож байна. Өнөөдөр нийслэлийн агарын чанарын албаны дараг мөнх цоггоо хүрэлцэж ирсэн байна. Та энэ дээр нэг мэдээлэл өгөхгүй яг одоо үнэхээр гамшигын байдал хүрсэн байгаа даа. Сая бас дарга нар хэллээ. Нийслэлийн агарын бохирдлыг бууруулах чиглэлээр бол одоо хангалттай их зүй хаагтууд сайн гарлаа сүүлийн жилүүдэд. За агаарт байгаа хортхийн агуулмжийг бол бас сайн тодорхойлдог боллоо. Улаанбаатар хотын хэмжээнд өнөөдөр
15 ийм станц байна. Өөрөөр хэл 6 үзүүлэлт дээр агаарт байгаа хортын агууламжийг хүрийн эсэл, азотын давхар эсэл, угарын хий, тэгээд тоос тооцонцор азон гэх мэтчлэн ийм үзүүлэлт дээр бол 24 цагаар сайн хэмжиж тогтоож чаддаг боллоо. Одоо гагцхүү энэ агаар бохирдуулж байгаа их үүсвэрүүдийг яаж бууруулах вэ гэдэг асуудал болов сүүлийн одоо 1-2 жил бол энэ гарсан эрх зүйн актыг хэрэгжүүлэх үүднээс бол нэлээдгүй ажлууд бол сайн ажлын эхлүүд байна л да. Тухайлбал манай агентлаг нийслэлийн хэмжээнд бол энэ жил нэг хуулийн хүрээнд хязгаарлалтын бүсийг Улаанбаатар хотод байгаа нэг 100 мянган айл өрхийг хамруулсан ийм арга хэмжээ явуулж байна. Баянгол дүүргийн 7 хороо буюу 11 мянган айл өрхөд бол энэ түүхийн нүүрсийг орлуулах эко төвш буюу боловсруулсан төвшийг одоо нэвтрүүлж түгэж байна. За үлдэж байгаа нэг 90 мянган өрхийг бол энэ мянганы сорилын сангийн 100 тэгээд одоо шинэ дэвшил технологи бүхий шалны халаагуур, газын халаагуур, гих мэтчлэн ийм одоо дэвшил технологиудыг бол нэвтрүүлж ажиллаж байна. Яг одоошлуун машины утаа, үйлдвэрийн утаа ч гэдэг юм уу, хөрсний бохирдлуудыг хэдэн төрлийн агаар бохирдуулдаг хүчин зүйлс байна? Хамгийн одоо нийслэлийн агарын бохирдлын томоохон их үсрийг сая нэлээ ярьлаа гэр хороолын. Энэ бол 60% эзэлж байгаа. За, томоохон цахилгаан станцууд багахан хувь эзэлж байгаа гэдэг боловч үндсэндээ бол хотын төв хэсэг рүү нөлөөлөл багтаа байгаа. Гэхдээ бол одоо яг төв хэсэг нөлөөлөлөөр нүцэх юм бол 6% та байж байгаа. Автоверийн хэрэгсэл нэлээд хувьтай байгаа. Ялангуяа төв хэсгийн замын бүгдлэрлэх үндэслэлтэй үедээ бол 20% өртөр хуваар эзэлдэг. Тэгээ яг агарын үндсэндээ утааны хэмжээгээр бол ярьж байна. Агарын гэж өөрөнд ярих юм бол одоо хөрсний бохирдлоос үүсэлтэй бохирдлууд байж байна. За мөн одоо бусад хаягдл хог тэгээд нөгөө барилгын ажлын шороо тоос гэдэг ингээд ярих юм бол нэлийн олон их үсрэг ярих болцоо байна. Тэгэхээр танаас нэг зүйлийг асуух гээд байна л та. Юу гэхээр агарын бохирдлыг бууруулахад төр яг юу хийх ёстой юм бэ? Хоёрдугаарт иргэд яг юу хийх ёстой юм бэ? За гуравдугаарт нь энэ аж ахуйн нэгжүүд яг юу хийх ёстой юм бэ? Биднэрт бас үлгэр жишээнүүд байгаа. Дөрөвдүгээрт нь эднэрийн хамтын одоо ажиллагаа уялдаа ямар байх ёстой юм бэ? Энэ талаар та энэ одоо хорог тэргүүлж байгаа хүний хувьд хариулахгүй юу? Тэгвэл одоо сая бас холбогдох хүмүүс ярьлаа. За энэ санал асуулга гэж хөдөлмөшөөс энэ санал асуулаа сонслоо. Манай хүмүүс нь бас ярьлаа. Тэр эндээс нэг юм бодлогдож байна. Мэдээллийн асуудлыг түрүү ярьсан. Би товчхон хэдний зэлчээ. Тэгэхээр одоо яг мэдээл юугаар өрчөн үү гэхээр зуухны мэдээлэл сайн явж байгаа, төлсний мэдээлэл сайн явж байгаа. Гэр оролтын нь аягүй сайн мэдээлэл авч байгаа юм байна л. Аกิจ агарын бохирдлыг бууруулах зөвхөн энэ хоёр арга хэмжээг одоо энэ жилдээ бол авч хэрэгжүүлэх олон арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа шүү дээ. За нөгөө тэгүр бас их хор бүгдийн талаар бид нар одоо агаар хортой хүүхэд муугаад одоо манай оюун билэгэмж сайн нэлээн ярьлаа. А тэгвэл өнөөдөр өвлийн цагт хүүхдээ та битгий хөтлөөрөө гэдгийг хэлж анхааруулахгүй л байгаа шүү дээ. Хүүхдээ өвлийн цагт 5 насаас доош хүүхдийг заавал тэмэрч яваарэ. Яагаад гэвэл та хөтлөж явах юм бол мэдээс мэдээс энэ хар тугалга гэдэг тийм бас хортой маш хортой бодис хүнд метал. Энэ доош агарын дор тунцдаг хөдөлгөнгөө байждаг. Хэрэв салхи гарахгүй байж л байдаг. Хүүхдээ бид нар хөдөлж явах юм дээгүүрээ бид нар хар тугалгагүй бохир агаар амьсгалаад бид хүүхдээ хар тугалгаар амьсгалуулаад яваад байдаг. Тийм учраас энийг өвлийн цаг хүүхдээ битгий тэрвж хөдөлж яваараа гэдэг хэн шахаруулаагүй л байгаа. Гэх мэт шиг мэдээллүүдийг бид нар сая ойлголоо л да. Энэ мэдээллийг бас хүрх ёстой юм байна гэж ингэж бодож. За төрөөсөө ингээд тодорхой арга хэмжээнүүдийг бид нар авч байгаа. Зүгээр хамгийн гол нь төр юу гэсэн мэт төр өөрийнхөө бодлогыг боловсруулад хөрөнгө санхүүгийн шийдэд ингээд хэрэгжүүлээд явах ёстой. Одоо 12 онд бид нар агарын бохирдлыг бууруулах талаар ямар ямар арга хэмжээг авах юм бэ? Тэр арга хэмжээнийхээ төсөв, техник гэдэг шиг үндэслэл зургийг бид нар өнөөдөр бэлэн болгочихсон. Одоо улсын хуралд өргөн байсан төсөв суулгасан байх ёстой. Төсөв батлагдангууд яг бид нар бол хуулийн дагуу ажиллаж, хуулийн дагуу тендер зарлаад ингээд хавар зунаас энэ ажлыг эхлүүлээд дараа жилийн өвлөхөд бид нар үр дүнгийн үдсэн байх ийм л ажлыг л төрхийх ёстой юм байна. Нөгөө төгөр хариуцлагын асуудал. Өнөөдөр бид нар зүгээр агарын бохирдлыг яг нэг нүгээрхэд 20 гаруй жил ажилласан. Өнөөдөр яг агарын бохирдлыг бууруулах талаар бид бүхэн хотын дарга, дүүргийн дарга, хорон дарга, хэсгийн ахлагч гэдэг бүх төвшөнд нь ажиллаулж байгаа шүү дээ. Бүх төвшөнд нь тодорхой хэсгийн ахлагч урамчлал олгоод явж байгаа. Түүний ажлыг салгалзуулсан, ажлыг үнэхээр агарын бохирдлын холбоотой энэ ажлууд хүлээсэн үүргээ биелүүлгээ төрийн албаш бид нар хариуцлага ноогдуулах ёстой. Ингэж бид нар ажлаа сайжруулах. Зүгээр ганцхан жишээ лээ.
өнөөдөр зүгээр хэдүүлээ ингээд бодож яхад өнөөдөр Америкийн ард түмний хөрөнгөөр одоо мангал гом мэдэж байна тийм ээ Америк ард түмний тусламжийн хөрөнгө Америкийн ард түмний хөрөнгөөр Монголын утааг бууруулад Түркийн эдийн засгийг бид дэмжиж явж байна шүү дээ одоо Түркс болчихно тийм ч бол хэл болно тийм үү Америкийн ард түмний өрөг Түркийн зөв яваа Түркэс бид суухан орж ирж байна А тэгвэл бид нар яагаад энэ хөрөнгийг Монголд нутгшуулж болдгоо Монголынхон зуухыг яагаад бид нар бий болгоод ядахтай үндэснийхэн үйлдвэрийг дэмжиж энэ агарын бохирдлыг оруулж болдоггүй энэ асуудлыг үндэсний орондоо нэлээд ярьсан манай эрчим хүчний яамд энэ асуудлыг хариуцсан одоо л байхгүй иргэдийн асуудал иргэд төр алхын гэрэлээр яг зөв л иргэдийн оролцоог өөр төр энийг шийдэхгүй хамгийн гол нь та өнөөдөр гэр хороолт утаа үйлдвэрлэж байвал өөрийнхөө утаа яаж багсах вэ энэ төр засаг юу хийж байгаа вэ тэр зуухыг аваа тавьчих юмсан төр бол энэ зуухыг тухайн хүн авах боломжийн хэмжээнд үнийг буулгасан байж байгаа танаа гудамжинд 50 айл байдаг гэж бод 49 айл нь 100 аваа тавьчлаа нэг айл нь хуусараа галлаад ивэл ямар байх вэ бохирд агарын бохирдлыг яах вэ гэхмэчлэн гээд тийм учраас энэ өөртөө тавих шаардлага санд бусдад бид нар шаардлага тавьж ямар юм байгаа нөгөө тэгвэр зурагтаарч тэр хэвлэлч тэр мянганы сорилын сангаас олгосон хямдралтай дулаалгын материалыг худалдаж авнаа сүлжээ бий болсон байна шүү дээ бид нар таад гэрээ дулаалаач гэд үнийн мянганы сорилын сан хөнгөлөө тэр хүнд ингээд өгч байхад тэр хүн тэрийг аваа цаашаа дамлж байна шүү дээ бүхэл сүлжээ бий болчиход байна энийг мэдээж төрийн аппарат энийг ганцаараа дийлэхгүй энэ иргэд өөрсдөө мэдээлэл өгмөр байна би бол хууль ялтын байгууллагын цагдаа би албан тоот явуулсан энэ асуудлыг та бүхэн хороо эсхийн чадтай төвшинлээ хянаад энийг тассан зогсоогооч гэж төрсгэн агаар бохирдлоо бууруулахад явж идэг иргэдэн түүний эсрэг аргамжаа ингэж яваад байвал бид нар энэ дээр бол ахиз гарах нь юу л бол тийм учраас төр иргэдийн хамтын ажиллагаа ялангуяа иргэдийн маань өөрсдийн тэр ухамсарт ажиллагаа маш их чухалгүй гэдэг нь бол хэлмээр байна хувийн ичлэх асуудал төрийн бас байгууллагын асуудал зүгээр энэ дээр би нэг бас нэг юм ажигласан нэг юм байдгийм Монголчууд байгалийн хамгаалыг гэсэн төрийн бус байгууллага бол маш олон юм байлаа. Ол усаа хамгаалаа, байгалийн хамгаалаа. Монголчууд байгальтай хайртай артам, байгальтай ойрхон артам. Тэр бол үнэн. Тийм учраас энэ талаар бид нар ахиж гаргаад байгаа юм. Бас төрийн бус байгууллагын иргэдийн оролцоог өсгөдөг, дээшлүүлдэг бас тийм байгууллага юм байна шүү дээ. А гэл агаарын бохирдлыг бууруулах талаар тэмцэж байгаа төрийн бус байгууллага гэсэн чинь одоо юм гэмээр бие юу? Тоолдоо. Яг дангаар бол хэцүү лээ тий. Хэлэхэд тий. Бас энэ талаар бас хүмүүс бодмоор юм шиг байгаа юм. Тэгээд зөвхөн уялдаа холбоо гэх юм бол төр нь, эрэг нь, хувийн хвшлиг нь, төрийн бус байгууллагууд бүгдээрээ нийлээд нэг юм хийх гээд байгаа юм биш. Тийм боломж байхгүй. Хамгийн гол нь төр нь хийх ёстой ажлаа хийгээд мэдээлэл иргэдэд өгөх ёстой. Хяналтаа тавих ёстой. Иргэд нь авшиж байгаа аргамжийг миний төрөний ялдгаар дэмжиж хөнгөлтөө үнээр нь аваад юмаа хийгээд сайхан галлаад ингээд байжвал тэгэл таны үүрэг. Дээрээс нь та хажуудлынхаа хүн хороо гудамжаараа хяналтаа тавиад явуул. Тэгэл болоо иргэдмаа. Төрийн бус байгууллага хувийн хвшлиг нь бас л энэ хоёрын гүүр болоод ингээд явчих. Ингээд шаш шатандаа бид нар хийх ёстой юм аа хийгээд яваад ах юм бол энэ бол эргээд өөрийнх нь уялдаа албаа бий болно. Эргээд үр дүн бол маш одоо нилээ эргэд үр дүн гарах юм аа гэсэн ийм л бодолтой байдаг юм. Тэгээ манай нэвтрүүлэг маань үр дүн одоо тий зорилгоч нь тийм. Яг одоо эргэд маань энэ талаар үнэхээр ухамсарлаад зөв ажилласаа, идэвхтэй ажилласаа л гэж бодчихлаа. Тогоон байдлаар бол утаа өглөөгөр бол байж лээ шүү. Тэгээд гол нь бүх хүмүүс гал түлдэг одоо юу гэдэг гэр хорооллынхан бүгд цолиул юм хийсэн шүү. Ер нь бол нэг нөлөөлөхгүй байгаа хөө. Нөлөөлөхгүй байх гэж бодож шүү. Ер нь бол юу ч хийхгүй байснаас тэр нь зүгээр л дээ. Гэхдээ яг бүгдийн орон сууцны шүтлэл зүгээр юм шиг санагдаад байгаа шүү. Тэгвэл ялгаагүй нүүрсүү түлдгээрээ төлөөл тэр ямар ч ялгаагүй байх байх л гэж боддоо шүү. Тэр одоо хүмүүс ярьдэн шүү. Гал төлж байгаа утаа гарахгүй гэж байхгүй гэдэг нь шүү дээ. Тэр хүн бохо. Миний өөр удаа. Тэгээ ёстой тэрийн сайн мэдхгүй. Буурх чиглэлээр л юу яаж байгаа байл гэдэг. Тэр 130 одоо ямар ч байсан гал төлж байгаа ч утаа гарч ил таараа. Тэр баг багдна гэдэг бодлоо. Орон сууцч болох ёстой байхгүй. Цаглаа ёстой цаа барих ёстой. Юм хийхгүй шүү дээ бид нэг чи. Мэдээч үгүйсээ тодорхой хэмжээнд үгүйсээ. Ёстой агц гарна шүү дээ. Хаагас хуус ч гэсэн салгал байх та. За тэгэхээр үзэгчнээсээ нэг зүйлийг асууя гэж бодож байна. Түрүү мэдээлэлтэй байгаа гэж асуусан. Одоо хоёр дахь асуултаа асууя. За тэгэхээр төрөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нь агаарын бохирдлыг бууруул чадна гэж үзэж байгаа хүмүүс нөгөө хуцыг өрөхгүй юу?
За чадахгүй гэж үзэж байгаа хүмүүс нь улаа утсыг өргөөд. За ерөнхийдөө бол дундыг барьж байгаа хүмүүс нь шар утсыг өгөхгүй юу. Шар утс өргсөн хүмүүсээс асуулт асууя. Сая 9 хүн шар утс өргөлөө, 25 хүн ногоо утс өргөлөө. За шар утс өргсөн хүмүүсээс асууя. Бүх хүмүүс одоо жигд одоо энэ 100-ыг аваад утаа оныаргу орчихно гэдэг асуудал бол тийм амархан бүтгэргүй байна. Нэгдүгээрт одоо мөнгө санхүүгийн одоо асуудалтай холбоотой байна гэж бодож байгаа. За над шиг ч юм уу эсвэл одоо энэ ахмад айлууд байна. За задуу гэрмэл үүсгэсэн одоо мөнгө санхүү ашиг орлого багтаа тийм асууд бол бас тангаараа дийлэхгүй байна. Тийм учраас би зүгээр санаа хэлэх гэдэг юм л да. Одоо энэ хүний хөгжил сангийн сая төгрөгнөөс одоо нэг 400-аас 500-ыг нь одоо энэ зориулах юм бол ер нь зориулах зүйтэй юм байна гэж бодож байгаа. Ингээд одоо ингээд энүүн тулгуурлаад энэ утаагуу зуухны одоо энэ эрдлийг хурдан тараах юм бол энэ арга хэмжээ бас оновчтой үр дүнтэй болно гэж ингэж бодож байгаа юм л да. Би одоо иргэдтэй хандаад бас нэг юм хэлэхэд энэ зуух бол одоо бас бидтрийн одоо 40-50 жил хэрэглээс сурцсан зуух бол биш ээ, тийм үү? Энэ мэдээж шинэ технологиор ажилдаг шинэ төрлийн зуух. Тэр иргэд энийг авч байгаа иргэд маань аль болох энэ зуухыг эзэмшиж одоо сурах хэрэгтэй байгаа юм аа. Нэг ганц хоёр удаа төлж үзэлөө энэ тогоо тавьж болдгоо байна, энэ дэр чи хаал хийж болохгүй маа гэдэг. А энэ зуух бол Туркийн технологи. Энэ бол зөвхөн дулааны асуудлыг шийднэ. А магадгүй галлагааны эхний үе шатндаа бол дээр нэг цай чанах ч юм уу те ийм байдлаар ашиглаж болно. Энэ бол жигч хаталттай гэрийг одоо ингээд байрны температурт гэдэг юм 18-аас 20 градусын температурт байлгаж явах ийм технологитой зох. Тийм учраас утаагүй дээрээсээ шаталттай. Тэгэхээр энийг иргэд маш одоо зөв талаас нь хүлээж аваад энэ дээр эзэн болоосай. Одоо хуучин зогш шиг сайн ашиглаж сураасай гэж уриалж байна. Тэгвэл MCSS мемор зүг дараа хүртэл ирсэн байгаа. Би танаас нэг асуулт асуу гэж бодож байна. Энэ 100-ны асуудал дээр яг хүмүүс янз бүрийн юм ярьдаг л да. За энэ одоо нөгөө 100 хөгөөд нөгөө 100-ыг хураагаад авангууд одоо миний олон 10 жил өвгийн маань аавын маань уламжилж өгсөн гал оломтой хурааж авах гэлээ эднэрэг хүмүүс оронд нь өөр 100 хөгдөгч гэдэг юм уу? Эсвэл тоогоо тавьж болохгүй нэг сая хэлсэн шүү дээ. Янз бүрийн асуудлууд байдаг, эргэлзээ байдаг. Та маш товчхон энэ дээр яг нэг тайлбар хийгээч. Хуучин 100-ыг өгөхгүй одоо гал оломт гэж ярьж байгаа шалтгаан тавьж байгаа айлуудын тоо ол цөөрч байгаа. Тэгээ өөх ёстой. А өгчөөж энэ одоо татаастай 100 авах хэрэгтэй. Тогоо тавьж болохгүй байх. Аа, одоо тохиромжгүй байх гэж байгаа юм бол зайлшгүй одоо гарч байгаа. Гэхдээ бол боломжийн хэмжээний тогоо тавиад хоол цагаа бусдаа идж байгаа айлууд байна. Тэр тийм сайн жишээ гэсэн хүмүүс хараад хажуу айлдаа ороод үзээч ээ гэж хэлмээр байна. Хэдэн мянган хүн байна одоо яг? Одоогор бол бид нэг 12,000 айл цорилулсан, 15,000 айл нийт мөнгө төлсөн, анхаас 12 өгчээ даа. Сэтгэл ханамж хэдэн хөвтэй? Тэр тавьсан айлуудын жишээг одоо бодтойгоор телевизээр сурталчлаад харуулбал хүмүүс ихээсээ ойлгохгүй байна. Манайд бол ирг тийм мэдээлэл асар олон байна. Ерөнхийдөө одоо төрөөс ямар бодлого одоо явуулж байгаа вэ? За төслийн байгууллагч гэдэг юм ямар байгуул одоо үйл ажиллагаа явуулж байгаа вэ гэдгийг бол бид нар мэдээлэл авлаа тийм ээ. Тэгэхээр түрүүн бас алтангил дараа хэлжсэн иргэдийн оролцоо их чухал гэж хэлээд байгаа. Яг үндэ бол яг одоо айл өрхийн одоо тэр тийм ээ яндангаар л одоо тэр утаа гарч байгаа тэр машины яндангаар л утаа гарч байгаа тэрний цан хүн байгаа шүү дээ тийм ээ. Энэ дээр өнөөдрийн нэвтрүүлэгт ирсэн оролцогч нар бас маш товчхон нэг нэг өгүүлбэрээр иргэдтэй одоо хандаж хэлэх ямар үг вэ? Иргэд нь иргэдтэй хандаж хэлэх үү? Аа, манай хороо бол энэ төслийг анх мянган сурлын сангийн төсөл бол хамгийн анхдагч нь манай хороо. Манай хорооноос эхэлж хэрэгцсэн. Манай хороо нэлээд томоохон хороо. Тэр дундаа өнөөдрийн байдлаар 10 сарын 4-ний байдлаар 2044 өрх байна. Энэ 100-ыг авчихсан байгаа. Тэгэхээр зэрэг 70% нь авчихна гэсэн үг. Цаашдаа энийг авъя гэсэн хэрэгцээтэй иргэд бол асар их байгаа. Аа, түрүүн тэр тогоо гэж ярьлаа. Тогоондор бол манай хорооны хүмүүс бол ярьж байгаа л да хятадын 8 литрийн тогоог доотлын суурийн аваа тавихад хэдэн чамбултай айл хоол хийгээд идэж болж байна гэж байгаа. Тэгэхээр зэрэг манай иргэд би бас энэ завшааныг ашиглаад иргэдтэй бас их талархж байгаагаа илэрхийлье гэж бодож байна. Иргэд маань санаачлагтай ажилсны үр дүнд би өнөөдөр 2044 өрхийг 100-та болгож чадсан. Тэгэхээр энэ хүмүүс маань нийслэлийн агарын бохирдлыг бууруулахад хувь нэмрээ оруулж байгаа иргэд юм аа. Тийм болохоор энэ иргэдтэй бас баярлаа гэж хэлгээ. Цаашид бас олон олон иргэд нэмж авна гэдэгт бүр итгэлтэй байна. Баярлалаа. Засаг даргаын мишиг сонссон гэж бодож байна. За та иргэдийн одоо оролцоог ихсгэхийн тулд иргэдэд хөрөнгө мөнгө хэрэгтэй. Энэ утга хөрөнгө мөнгөгөө шийдэхгүй. Бидний амьдрал ядуу байгаа учраас л за баярлалаа хөрөнгө мөнгө хэрэгтэй. Путин гэрт амьдарч их төлөвтэй.
За их товч товчо нэг нэг өгүүлбэр хэлчих. За иргэддээ хэлэхэд энэ эрчим хүчний хэмнэлттэй төрөө санал болгоод байгаа энэ халаах хэрэгслүүдийг сайн хэрэгжилж энэ шүнийн цахилгааны үн тарифыг 50% өнгөлөхөөр эрчим хүчний зохицуулах газрын шийдвэр гарцсан байна. Энэ өнгөлтөнд сайн хамрагдаж энэ утааг буруулах их үйлсэд хамтдаа зүтгэе л гэж хэлэв. Энэ 12,000-15,100-ыг олгоход худалдаалахад Хас банк нэлээд том өргөтө оролцсон. Тэгээ яагаад банк оролцож байгаа юм бэ гэх хүмүүс асуудаг. Юу вэ гэхээр бид нэр энэ 100-уудыг худалдаж авч чадахгүй иргэдэд өнөөдөр зээл өгөөд аваа гэж байгаа. Өнөөдөр та 30,000 төгрөнөөс дээш орлоготой бол Хас банкнаас очиод зээл ав. Өнөөдөр усаас 21,000 төгрөг өгч байгаа. Та 90,000 төгрөний өөр нэг орлого олчвал очиод энийг зээлэр аваач гэдэг. Тэгээ би нэг юм хэлээ л да сая тоогоо тавьж болохгүй байх гэж энэ манай иргэд мөнгөгүй байх гэж. Тэгээ би нэг юм хэлээ. Өнөөдөр нэг шуудад нүрс 1500 төгрөг байгаа. Нэг шуудад мод 1600 төгрөг байгаа. Улаанбаатар хотын 2010 оны гаргасан статистик судалгаагаар нэг өрх айл 177,000 өрх айлын нэг өрх айл дөрвөн шуудад нүрс хоёр шуудад мод 24 цагийн туршид төлдөг. Шуудад нь дохон ч нэ. Яг үнэн. Ингэхээр 24 цагийн туршид нэг өрх айл 9200 төгрөг төлж байгаа байхгүй юу? 9200 төгрөг. А энийг сард үржүүлэх юм бол 280,000 төгрөгийг нэг өрх айл төлж байгаа маа. Сард 280,000 төгрөг. А гэтэл Хас банк юу гэж байгаа вэ гэхээр та зээл ав. 23,400 төгрөгөөр зээл аваад 100 ав. А энэ 100 судалгаагаар 40-66% таны төлшний хэмнэлтийг бий болгоно гэж байгаа. Нэгсний таны шуудаа нүрсүүлэх хасаад байна гэсэн үг. А гэтэл юу вэ гэхээр хэрв та энэ 100-ыг 50% ядаж бууруулахад 280,000 чинь 140,000 төгрөг болгож хямдруулнаа, буулгнаа. Та 140,000 төгрөгийг сард хэмнэнэ гэдэг чинь хүний хөгжлийн мөнгөөс доор хаяж 7 дахин их мөнгө шүү дээ. Тэгэхээр иргэд маань өөртөө заавал мөнгөгүй гэж зогсоодох шаардлагагүй, итгэвтэй оролцоорой гэж хэлмээрээ. Тэгэхээр би Батрах даргаас нэг зүйлийг асуу гэж бодод байна. Юу гэхээр бид нар утааг бууруулах гэж яриад байна. Бууруулах гэж яриад байна. Бүр ерөөсөө байхгүй болгох ямар боломж байт юм бэ? Бид магадгүй бууруулна гэдэг нэг зорилт тавьж байгаа. А цаана нь бол яг хуу энийг тэдэн он гэхэд байхгүй болгоно гэсэн том зорилго тавьж байгаа гэж бодож байна. Та энэ дээр хариулахгүй. За ер нь яг хуу зөвөр бид нар арга ятсан юм л хийж байгаа юм шиг нин үг яхад. Утаага бууруулна л гэж ярьж байгаа нэг 4-5 ширхэг 5 хайрцаг янжуураа нэг 2-3 хайрцаг янжуур болгочихсон юм шиг л ярьж байгаа. Адилхан хордож байгаа. А зүй нь бол утаа агарын багтлыг арилгах асуудал гэж ярих хэрэгтэй үнэн. Энд дээр цаг хугацаа үнэхээр шаардлагатай. За цаг хугацаа тэгэл шаардах юм байна. За агарын багтлыг бууруулахад 5 жил 10 жил шаардах юм байна. За хэдүүлээ буурал хэдэн зуухан одоо хэдэн жилээр явъя гэдээ ингэж яваад ивэл яваад байна л та. 5 жил 10 жил шаардна гэж ингэж суух биш. Ингэж шаардах юм ба бид нар өнөөдөр хэлэх хэрэгтэй юм байна. За баярлалаа тань. Тэгэхээр зочдосоо маш товчхон товчхон асуулт асууя. Одоо хүмүүс маш олон төрлийн бохимдол өгдөг тийм бохимдол. За ялангуяа цаг одоо төвжирэл зарим нэгэн гудамжийг хааж байшин барьсан барилга нэг тэрэг яг энэ бол тусдас сэдв болж орно л доо. Зөвхөр ажил хийж байгаа хүн мэдээ шүүмжил байдаг бах. Ян зүрийн байдлаар одоо юу гэдэг нь шүүмжлэх зарим талаар магтах зүйлч байдаг бах. Зөвхөр та яг иргэн хүний хувьд яг хідэн он гэхэд Монгол улсын иргэн одоо Улаанбаатар хотын иргэн бат гэдэг хүний хувьд хідэн он гэхэд улаан одоо утаагүй Улаанбаатар хотыг харах боломжтой гэж үзэж байна. Яг одоо тодорхой тоо хэлэхэд бол хэцүү гэхтэй. Тэгэхээр та тоо хэлэхгүй бол иргэд маань бас ихтгэл өгнө шүү дээ. Ер нь бол 2015 он гэхэд энэ одоо хотын агарын бохирдол бол одоо эрс багсаж, а тэгээд одоо 2020 он гэхэд бол ер нь одоо утааны асуудлаа нэрэн бүрэн шийдэх ийм одоо эдийн засгийн гэх юм уу, техникийн гэх юм уу, нийгмийн ийм нөхцөл одоо бүрднэ гэж ойлгож байна. За тэгэхээр манай Улаанбаатар хотын маань өнөө цагийн тийм ээ Улаанбаатарын ерөнхий менежер маань 20 он гэхэд бол ерөнхийдөө утааны асуудал бол байхгүй болно гэсэн зүйлийг хэлж байгаа. Гэхдээ ер нь байх болохын тулд ирмэлсэн гэсэн зүйл хэлж байгаа. Гэхдээ энэ бол ганцхан үнээс шалтгааллахгүй Улаанбаатар хотын бүх иргэдээс бүх иргэдийн оролцоо идэвхтэй хамаатаас мэдээж шалтгаалнаа. Тийм учраас энэ амлалтыг энэ ирмэлцлийг хэн бүрдүүлэх вэ гэхээр тэлэл зүйлж байгаа иргэн болгоны бас хүчин зүтгэл энд бол нөлөөлөх юм аа гэж хэлмээр байна. За Алтангир дараагаас саний асуултыг асууж байна. Яг ер нь энэ Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулна гэдэг энэ хэдэн 100 дараах төлш үйлдвэрлэхээр хязгаарлаж болохгүй л дээ. Энэ бол өөрөө богино дунд урчтны том хөтөлбөрөөр батлагдсан. Эсвэл мөнгөнд тавигдсан юм ид. Бид нэг сарын дотор, нэг жилийн дотор 100 мянган айлын орон сууллуулж чадахгүй. Гэр орол руугаа бүх сугам сүлжээгээ татж чадахгүй. Цахилгаан станцаа бариад дамжуулах төвгөө сүлжээгээ бий болгож чадахгүй учраас 100 мянган айлын орон сууц бариад гэр ороол хотцоод ийм болтол утаатайгаан байж ий гэж хэн ч бодохгүй шүү дээ.
Тийм учраас наан нь бид ямар тухай тэр 100 хаа хэрэглэе, дулаалгаар эмгэдүүлээ. Хоол уртж байна. Хоол уртж ир зуга гэдэг чинь. Ингээд том хөтөлбөрөөр хэрэгжээ явуулахтай зэрэг бол энэ Улаанбаатар хот утаагүй болох, улс утаагүй болох асуудал бол бүрэн шийдэгдэх боломжтой. Тэгэхээр ер нь бол би зүгээр эцэст нь хэлэхэд ямар ч ард түмний өмнө тулгамдсан энэ бэрхшээл зовлонг тэр ард түмний зориг хүсэл даван туулдаг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ утаа гэдэг юм дээр л одоо манай монголчуудын үндэсний үзэл одоо бид монголчууд гэж хэж яндэлдэх дуртай усууд ер нь монголчууд яагаад утаагүй амьдарч болдгоо юм гэдэг ингээд бүгд ирээлээ дүрлзээл босоод ирэх хэрэгтэй байгаа юм л да. Тэг юм бол энийг шийдэхэд тун амархан. Огт одоо утаагүй болно гэвэл бид бол харагдж байгаа утаагаа ярьж яана л да. Харагдахгүй байгаа утаа гэдэг бол шил автомашины шатал байна. А яг одоо ингээд харьцуулаа харах юм бол өнөөдөр одоо яг энэ бахархлын төвшөнд нарийн ширхэгтэй тоосонцор а нүүрсний шатал хоёрыг л ярьж байгаа юм л да. Гэтэл автомашины тэр бензиний задарлаас үүсдэг бол өчнөө олон химийн бодис байгаа. За тэр одоо таны яриад байгаа тэр ургийн гажигч гэдэг юм уу удамшлын төвшөнд үйлчлдэг юм бол автомашины л утааны асуудал. Тэгэхээр одоо бид бол яг энэ харагдж байгаа утаагаа бууруулахын зэрэгцээгээр автомашинд бол одоо хэн илүү бохирдуулж байна илүү одоо татвар төлдөг ийм систем руу бас орох хэрэгтэй. Үнэхээр одоо сэтгэлгээний өөрчлөлтөнд орох хэрэгтэй байна. Бид бол өнөөдөр нэгдүгээр өөрөө өөрсдөө үнгүй болгоцсон. Хамгийн хямдхан юм хэрэглээд хамгийн хортой юм гаргачихад тэр тэд дотроо амьдраад байгаа. А тэгэхээр тэр өөрөөгөө үнэлэх юм бол тэр хүн тэр утааг багасгахын төлөө өөрөөсөө чадах бүхнийг хийх хэрэгтэй нэгдүгээр. А хоёрдугаарт бол бид нар чинь одоогийн амьдарч байгаа арга дадал зуршлаа өөрчлөх хэрэгтэй. Юу ч хамаагүй нэг юм төлөөд нэг хаалгаа хажаад тэгээд өөрийгөө чөгөртүүлээд устдагж хордуулад байдаг. Энийг хүн болгоо ойлгоод одоо нөгөөт монголчуудын түүхэн уламжлалаар хэлж ирсэн айл хүний амь нэг саагал түүний санаа нэг гэж байсан шиг одоо бид нар бие биенийгээ бас хянж хилдэг нөхөрсгөр хэлээд үгүй чи намайг хордуулаад байгаа болоё. Би чамайг хордуулхаа болоё. Ингиж одоо гудмаараа хороогоро хотоороо ингэх юм бол бид нэр утаанаас арилна. За жинхэнэ утгаараа бол агарын чанарын стандартын одоо хэмжээнд бол эхэлж хүрэх ёстой. А тэгээд тэр бол олон олон шин технологи хэрэглэж сурахтай тэрэнд бол бас тодорхой хэмжээний мөнгөө зарж сурах хэрэгтэй. Тэгвэл эрүүл хүн бий болно. Эрүүл агаарт бид нэр. За баярлалаа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн маань цаг ерөнхийдөө ингээд өгч байна. Дуусч байна. Тэгэхээр бид иргэний танхим 2 жилийн өмнө байгуулагдсан иргэний танхим маань Цэнгэр дэлгэцийн иргэний танхим болж та бүхний хилцүүлгийг сонсож байгаа байлээ. Тэгэхээр мэдээж энд бол бүх хүмүүсийн үзэл бодлыг хангалттай сонсох тийм боломжгүй. А цаашдаа бол бид нар хичээх болно. А тэгэхээр энэ бол нэг алхам юм байна. Тэгэхээр манай нэвтрүүлгийн зорилго бол аль нэгэн шийдлийг тулгах юм уу? Одоо өнөөсөө гацхгүй гэж ямар нэгэн байдлаар зөвлөмж өгөхгүйгээр ерөнхийдөө чөлөөтэй санал солилцоод эндээс иргэд маань энэ зүйлийг нь авал яасан бэ гэдэг энэ одоо яг нь чиглэл рүү чиглэлийг санал болгох юм байнамаа. Тэмч учраас бид нар нийгэм тулгамдж байгаа томоохон асуудлуудыг сонгож аваад энэ асуудал дээр иргэдийн оролцоотойгоор яаж сайн шийдэл гарах вэ гэдэг тэр ирэлхийлийг хамтдаа тэр ирэлхийлд хамтдаа зорих юм байнамаа. Батлаг даргаас би өнөөдрийн нөтрөлийг товчхон дүгнэж өгөхийг хүсэж байна. Өнөөдөр бид зөвхөн юу ойлгогдгоо гэж зөвхөн олон юм ойлгогдсон байхад төрийн хэмжээнд ингээд ярих юм бол зөв нэгэнт иргэний танхим иргэн зугаа хандаад ингээд явж байгаагийн хувьд бол хэдүүлээ нэг юм дээр тохирлоо шүү дээ. Иргэд хэдүүлээ сэтгэлгээгээ өөрчлөё. Утааг бууруулахад хүм бүрийн хүчин зүтгэл хэрэгтэй байна гэдгийг ойлгож авъя. Ерөөсөө л энэ нөтрүүлийн гол зорилго бол би ингэж ойлголоо. Өөрийгөө үнэлээд өөрийгөө одоо дээш нь татаад би үнэхээр бууруулгасаа ингэж явах юм бол та улам л үнтэй болно. Илүү хийм аа химнэн. Энийгээ бид нар бас бодох ёстой юм байна. Өөрөө хийгээс гадна өрөөлөгөө хэдүүлээ бас шахьяа түлхийа. Бид чимийгэл одоо дарамтлаа загнаад байгаа нь юу юм? Нөхөрсгөр. Энэ чим боломжтой шээ чинийгээ ингэчээчээ гэдэг ингэж хүн хэлээр мал өлөрөө байдаг. Ингээд биевнийгаа тавиад хяналтаа тавиад ингэж явъя. Бид нар тийм учраас үрдэн төрөх юм байна гэж ингэж бодож байна. Нөгөө төл нийслэлээс гарсан иргэдийн төлөөлөгчдийн хурал. Нийслэлээс сонгогдсон тэр их хурлын гишүүдтэй тэр одоо утааг арилгах тэр асуудлыг өнөөдрөөс эхлүүлэх. Энэ талар хөрөн мөнгөний асуудлаа хурдан шийдэж төсвлөрөө тавь. Зураг төсвийг одооноос бэлдээ. Ер нь дараа жилээс энэ бүтээн байгуулалт дахиад хэрэгжлээ гэдэг энэ асуудлуудыг иргэд өөрсдөө сонгогчдынхоо хувьд сонгогчийнхоо хувьд бас ингэж нэгэн гишүүдээ шахах төлөөлөгчдөө шахах санлаа илгээх асуудлыг хийх ёстой юм байна. Тийм учраас энэ иргэдийн оролцоо бол маш чухал юм байна гэдгийг бол өнөөдөр нэвтрүүлэг харуулж өглөө. Иргэд маань бас энэ асуудал дээр шинээр сэтгэж шинээр ажиллах байхаа гэдэгт итгэж байна. За баярлалаа. Ардчсан төр иргэдийн нээлттэй. Биерг нэвтрүүлэг таны үзэл бодлоо илэрхийлэх чөлөөт энэ төр байх болно. Тэгэхээр бидний өнөөдрийн хэлсэн сэдэв Улаанбаатар хотын болон нийслэлийн агаарын бохирдлыг хэрхэн бууруулах вэ гэдэг энэ сэдвийн хүрээнд явагдлаа. Өнөөдрийн маань нэвтрүүлэгт
энэ чиглэлээр ажиллаж байгаа төрийн болон төрийн бус байгууллага иргэд олон нийтийн төлөөлөгөд маш олон хүмүүс оролцсоо. Бид одоо хийхгүй бол хэзээ хийх юм бэ? Тэгмээ бид хийхгүй бол хэн хийх юм бэ гэдэг үг бол бидний өнөөдрийн нэвтрүүлгийн төгсгөлийг зүгээр юм болов уу гэж бодож байна. Тэгэд нэгэн зүйлийг хэлэхэд бид энэ жил бол их тийм бахархалтай жилийг туулж байгаа. Монголын тулгар төрийн 2220 жилийн Их Монгол улсын 805 жил, тусгаар тогтнолын 100 жил, ардын хувьсгалын 90 жил, нэгдсэн үндэсний байгуулалтын 50 жил яваа гэдэг. Магадгүй Монголын тулгар төрийн 2500 жилийн ой болоход тусгаар тогтнолын хувьсгалын 100 биш 250 жилийн ой болоход байх монголчууд болон одоо бидний өрийн өрх хүүхдүүд тийм ээ ямар орчинд амьдрах вэ гэдэг нь бид бүхний өнөөдрийн эх орон сэтгэлгээ тэр Алтангирал дарга хэлсэн эх оронч дээр үзлээ шалтгааллах юм аа. Хэрвээ та эх оронч хүн мөн бол хэрвээ та ирээдүгэн хайрлах хүн мөн болвол агаарын бохирдлын эсрэг өнөөдрөөс эхлээл бидэнтэй хамт хансуу шомлон тэнцэрэг хэлмээр байна. Биерийг нэвтрүүлж гсэн та бүхэнтэй хамт байх болно. Өнөөдрийн нэвтрүүлгийн хүү өндөрлөж байна. Анхаарлаа авсан та бүхэнд баярлалаа.